За хичээлд оръё. Яриагаа байлаа. За өнөөдрийн хичээлээр веб сайтанд хэрхэн хөдөлгөөн оруулах, анимашн хийх талаар үзнэ. За өмнө нэг дурдаад өнгөрсөнтэй pseudo class гэдэг хуурамч класс, хийсвэр класс гэх юм уу? За юу pseudo class гэдэг байлаа? Үйлдэл нэмж өгнө. Яагаад pseudo гэж нэрлсэн гэж бодож байна? Ер нь бол тагн дээр класс зааж өгөхийн тулд тухайн тагн дээр класс гэсэн атрибут дээр нь нэр зааж өгдөг тийм. За pseudo класс болохоор яг тэгж тагн дээр бол тусгаал нь зааж өгөхгүй гэхдээ цаанаа ингээд далд байж идэг класс гэсэн үг. Шаардлагатай бол ашиглаж болно. За pseudo классыг pseudo class-ыг бичихтэй тухайн selector-ийн ард тодорхойлох хэсгийн араас бичдэг. За тэгэхээр pseudo class бол тодорхой хэдийн стандарт класс байгаа. За бидний мэдэх нь болохоор link байна. За visit гэж байгаа тийм active. За тэгээд over гэж байна. Тухайн тагийн хувьд over гэхээр яадаг вүлээ? Тухайн тагн дээгүүр маус очих үед ямар болж харагдахыг нь зааж өгөхийн тулд яадаг вэ? Энэ pseudo class-ыг ашигладаг тийм. За link гэх юм бол за энгийн байгаа холбоосон дээр шин чанарын зааж өгөх нь. За visit гэх юм бол тухайн линкэн дээр дараад хуудсан дээр нь орсон үед яаж харагдах вэ гэсэн үг. Өмнө орсон байгаа линкүүд нь арай өөрөнгөөр харагдахаар бол яах нь вэ? Visit дээр нь шин чанарын зааж өгөх нэ. За active нь болохоор яг одоо дардсан байгаа линкний шин чанар авах нэ. За энэ бол бидний мэддэг pseudo class-ууд байгаа. За first letter гэх юм бол хамгийн ихний үсэг болчихж байгаа. За first child гэх юм бол хамгийн ихний хүү таг нь болно. За өнөөдрийн үзэх чухал pseudo class бол before гэсэн pseudo class байгаа. Бас after. За орчуулбал юу гэсэн үг вэ? За өмнө дараа тийм. Тэгэхээр яа гэм бол H1 before гэж яаж байгаа юм бол content-ийн утаа яасан бэ? Баасан дээр таарсны дараа дуу attach дуу. За энэ юу вэ? H1 таг байна тийм. Том текст гарчиг дүрслэлтэй таг. Тэгэхээр гарчгийн өмнө контент гингүүтэй контент чи юу л агуулга тийм. URL чи ямар нэгэн файл оруулах гэж байгаа бол замын заадаг тийм функц байгаа. За би web гэдэг чинь ямар төрлөлөө? Дууны төрлөлтэй. Тэгэхээр ямар ч гэсэн beep гэсэн нэг сигнал өгнө тийм.
Beep гэсэн сигнал нь болохоор H1 таг харагдах үед дуурна гэсэн. За энэ контентын оронд юу ч хийж болно? Текст бичсэн ч болно гэсэн үг. За тэгэхээр яадаг вэ гэхээр H1 гэсэн таг дотор хамгийн ихэнд нь шинэ таг оруулж байгаа гэсэн үг. Шинэ таг оруулаад тэрнийх нь URL нь тэрнийх нь контент нь ийм байна гэсэн үг байна. H1 тагийн ихэнд нэг хуурамч таг нэмчихэж байна гэсэн үг. За after нь болохоор H1 тагийн таг дотор хамгийн төгсгөлд нь нэг хуурамч таг нэмчихэж байгаа. За энийг хэдүүлээд орч үзье. За өнөөдрийн хичээлдээ зориулаад нэг шинэ фолдер үүсгэе. За index.html гэдэг файлаа үүсгэлээ. За CSS файлаа CSS гэсэн фолдер руу хий. За эндээ style CSS гэж үүсгэл. За HTML head body тэ. За энд нэг H1 таг үүсгэчихье. Доор нэг P таг үүсгээд мэдээлэл гээвчих. За тэгээд дээдлийнхаа CSS-ийг холбоё. Rel гэж байгаа style sheet тэ. За тэгээд эхлээд хэдүүл H1 тагийнхаа өнгийг улаан болгочихъя. За улаан өнгөний код жоохон улаан хөрөнгө гэвэл ямар болох вэ? 990000. За ажиллаж үзье. Улаан хөрөнгөтэй харагдаж байна тийм. За одоо G үсгийн өмнө нэг үсэг оруулаад ард нь нэг дахиад нэг үсэг оруулчих өмнө хавь. Гэхдээ HTML дээрээ биш CSS-ээр гэсэн үг. За өмнө нь ямар нэгэн юм оруулах гэж байгаа бол яана гэлээ. Before тэ. За before-ыг ингээ ганц тодорхойлох зэрэг бичсэн ч болно эсвэл давхар тодорхойлох зэрэг бичсэн ч болно. За H1 тагийнхаа өмнөх гээд үг оруулчлаа. Ард нь дараах гээд үг оруулчлаа. За одоо үнэхээр орж харагдах нь харъя. Гараад ирж байна тий. Тэгэхээр CSS-ээр яах нь вэ? Тухайн тагийн дотор нэмэлт таг оруулж болдог байх нэ. За энийг хэдүүлээ inspect-ийг харъя. За тэгэхээр энд та нар харж байгаа бол before гэдээ нэмэгдсэн байгаа биз?
За тэгэхээр before-ын дарах юм бол за саяны маань бидний бичсэн өмнөх гэсэн стайл маань харагдаж байна. After дээр дарахаар after-ын стайл маань харагдаж байна. За одоо өмнөх дээр нь гоё юм гээе. Ямар өнгө хөө. За борон гацсан уу? Ялахгүй тийм. Тэгэхээр шин чанарыг нь бас ингээд тус нь зааж өгч болно гэсэн. Одоо энэ гурван нэг мөрөнд гаргая гэвэл яах вэ? Аа. PR хийнэ. PR хаана очих юм? Гарч идэр өвчнэ. Форд дотор юу? Системэл код авчлах юм болоо. Гэж нөө. Яах вэ тэгвэл бол. Аа? За HTML-ээр хөндөхгүй. Тийм. За ингэж олон те. Одоо эн чинь ингээд нэг өөрөө нэг таг байгаа гэсэн үг шүү дээ. Нэг хийсвэр цаанаа ингээд нүдэн таглахгүй таг. Тэгэхээр дараах дээр бас нэг таг байгаа гэсэн үг. Энэ хоёр ч одоогоор энэ хоёр таг нь inline учраас нэг мөрөнд ингэж харагдаад байгаа. Тэгвэл тус нэг мөр болохын тулд яах вэ? Inline-ийн эсрэг нь юу гэлээ? Өөрөө өгтгийг зэлдэг нь блок гэсэн тийм. За энэ дэр хэдүүлээ хүрээ өгөөд харъя. Манай таг чи ингээ хүрээгээр хязгаарлагддаг шүү дээ. Тэгэхээр яг нэг мөрөндөө ингээ багтаж харагдаад байна. Одоо блок болгох юм бол энэ хоёр нэг мөрөнд орчингууд энэ голдоо тэгээд аягдаад нэг мөрөнд болчихж байгаа. За ингэдэг гэсэн үг. Ойлгоцсон уу? За. За тэгээ бусад редактор классыг нь бол та нар өөрсдөө энэ тэндээс уншаад ойлгож байгаа. Тэд нар бол амархан. За хувиргалт transform гэсэн класс байгаа. Шинэ чанар байгаа. Дотроо хэдэн функцтэй вэ? 1 2 3 4 5 төрлийн функцтэй. За тэгэхээр энэ 5 төрлийн функц юу гэдэг хэдүүлээ харъя. Transform гэсэн шинэ чанарын translate гэдэг функц нь болохоор тухайн тагийг одоо энэ бол манай яг жинхэнэ таг маань бүдгээр цаанаа харагдаж байна. Тэгэнгүүт энэ тагийг transform хийчихэнгүүт тухайн байршлаас ингээд зөөчж байгаа. За тэгэхээр эхний аргумент нь x-ийн дагуу хэдэн пикселээр зөөх юм? Ямар хэмжээгээр зөөх юм?
Хоёр дахь аргумент нь y-ийн дагуу ямар хэмжээгээр зөөх юм бэ гэдгийг нь зааж өгч байгаа. За хасвахтаа авч болно. Тэгэх юм бол яг уу дээшээ юм уу? Зүүн тишээ шилжнэ гэсэн үг. За translate x, y гэж бас хоёр функц байгаа. За translate x гэх юм бол зөвхөн x-ийн дагуу шилжүүлнэ. Translate y гэвэл y гэх юм бол зөвхөн y тэнхлэхийн дагуу шилжүүлэх нэ. Тэгэхээр энэ translate нь шилжүүлдэг функц байна. Координатын байршлыг нь. За rotate эргүүлэх гэсэн үгтэй юм. За тэгэхээр дотор нь хэдэн градусаар эргүүлэх юм бэ гэдгийг заагаад өгч байгаа. Тэгэхээр яг тэгээд тэгшин дөрвөлжин байснаа яасан байна? 30 градусаар эргүүлээд дали болцсон байна тийм. За тэгээ энэ маань нөгөө нэг CSS 3 шин чанар учраас CSS 3 шин дэмждэггүй хуучны браузерууд төр ашиглахыг хүсэж байвал WebKit transform гэж бичгэнэ. Эсвэл MS transform гэж бичгэнэ. Хэрвээ WebKit ашиглаж байвал WebKit гэж бичнэ. За Internet Explorer 9-өөс өмнө бол MS гэж урд нь бичгэнэ. Гэхдээ одоо баг бүх браузерууд CSS 3 дэмждэг болсон учраас энд нэг санаа зовоодох шаардлага байхгүй. За scale чинь зүүмлэх гэсэн үг тийм. Холуулж ойртуулна, эсвэл томруулж ижрүүлнэ гэдэг ч юм уу. За эхний утга нь болохоор x-ийн дагуу хэр зэрэг томруулах юм, хоёр дахь утга нь y-ийн дагуу хэр зэрэг томруулах юм бэ гэдгийг зааж өгч байгаа. Scale нь томруулах нь. За SQ. SQ маань налуулна гэсэн үг. Эхнийх нь x тэнхлэгийн дагуу хэдэн градусаар налуулах юм, хоёр дахь нь y тэнхлэгийн дагуу хэдэн градусаар налуулах юм бэ гэсэн үг. За тэр тэгшин цэгт маань хоёр талаас нь налуулсан чинь нэг ромб маягийн дүрсэлсэн байна тийм. За матрикс нь болохоор координатыг нь хөрвүүлнэ. За энийг та нар өөрсдөө утгуудыг нь орлуулж тавиад яг яаж нөлөөлдгийг ажиглаад үзээрэй. За тэгэхээр саяны функцүүд бүгдээрээ дотор яах нь x, y гэсэн хөлбөрттэй байц. За энийг хэдүүлээ одоо дурч үзье. За before-ыг яах вэ? За хувирахын тулд трансформ гэсэн шинж чанар дээр нь бичнэ тий. За энэ дээр эхлээд translate гэсэн функцийг ашиглая. За x тэнхлэгийн дагуу 1 rem, y тэнхлэгийн дагуу 2 rem гэж. За ингээр ямар болох нь харъя. Давхарлчлаа тий зөвгдөд. За одоо тэгвэл мушгий. Налуу болгоё. За x-ийн дагуу 10 градус, y-ийн дагуу за 20 градус гэж. За налуулсан чи юм болчлоо тий. За scale хийе. Жижигрүүлээ.
За 2 дахин жижигрүүлгийг бол 0.5 гэх үү. За ингээр хэд дахин жижигрэх вүлээ? 4. За одоо үг маань тэнд зохиож байна те. Өөр юу үзлээ? За матриксыг та нарт үлдээсэн байгаа тийм. За тэрнээс гадна за rotate. За 45 градусаар эргүүлээ. За 45. Тэгвэл илгэх гадна тийм. За. За одоо тэгвэл нэг гоё юм үзнэ. Transition хөдөлгөөн шилжилт гэсэн үг. За transition маань дотроо delay, duration, property, timing function гэдэг дөрвөн шин чанар агуулдаг байна. Тусалт нь ингээд нэг нэгээр зааж өгсөн ч болно, эсвэл transition гэдэг бүхэлдэн дөрвөлнгийн тодорхойлж өгсөн ч болно. За энэ яаж байгаа вэ гэхээр за энэ бичсэн байна тийм. Transition гэдэг вит гэдэг маань юу вэ? Өргөн тийм. 2s гэдэг нь юу юм шиг байна? За 2 секунд гэсэн үг. За тэгэхээр яг яана гэж байгаа юм бол энэ одоо. Тэр өөрчлөлт өгсөн эффект 2 секунд байдаг цааш үлдээ. За ингээ манай тагийн өргөн нь ингээд ямар нэгэн байдлаар өөрчлөгдөж болно тийм. Нэг байж байгаа маус очингууд 2 болдог ч юм уу. Эсвэл яадаг чи нэг товч дарангууд 2 болдог ч юм уу. Тэгээ өргөн нь өөрчлөгдөх юм бол тэр өргөнийг ингээд огцом өөрчлөхгүйгээр 2 секундын турш ингээд баг багаар өөрчлөнө гэсэн үг. Тэгээд яг ямар болохын зааж өгөөгүй байна тийм. За яг энэ див маань байж энэ өргөн хэд гэж юм байхгүй наа. А дээр нь очих үед 300 болно гэж байна тийм. Тэгэхээр энэ маань анхандаа 200 байж байгаа. Дараад нь маус очингууд 300 болох юм бол яах нь 200-аас 300 болтлоо ингэж 100хан дээшлэх нь. За ингэвэл яах юм бэ? Энэ мөр юу хийж байна? За өргөн нь өөрчлөгдөх юм бол 2 секундын турш өөрчлөнө гэж байна. Өндрийн нас 2 секундын турш хийж байна тийм. За хэрвээ трансформер хувиргасан байх юм бол тэр хувиргалтын нас 2 секундын турш хийх нэ. За энэ болохоор тусгасан зааж өгсөн байна. За perfect transition property гэдэг нь болохоор яг ямар чанарын шилжилтийг зааж өгж байгаа тэрийг бичих байна. За duration болохоор шилжүүлэх хугацаа. За timing function гэдэг нь хугацаа чинь ямар тархалтаар өөрчлөгдөх юм бэ гэдэг. За энэ гэх юм бол шуман тархалтаар. За ease гэх юм бол эхлээ удаан байж байгаа дараад нь хурцдаг ч юм уу тийм. Тойрог байдлаар гэсэн үг. За transition delay гэдэг нь яг тэр өөрчлөлтийг хэдэн секундын дараанаас эхэлж хийх юм бэ гэдэг юм. Хүлээлтийн хугацаа гэсэн үг. За тэгэнгүүт энэ доор яасан бэ? Саяны энэ дээр ингээд тусгасан зааж өгснийг давчлаад зөвхөн transition гэсэн шин чанар дээр нь 3 дөрвөлнгийн нэг доор заагаад өгсөн байна. За тус нь ингэж бичиж болох нь эсвэл нэг доор бүгднийг ингэж бичиж болох нэ. За одоо манай жишээ их гоё болно. За ингэ хийдгүүлээ одоо before гэдгийг аваад
Саяны бүх нэмсэн юмнуудаа арилгах чинь. Трансформер болиулчих. Тэгээд H1 tag дээр маус очсон үед before трансформер хийгээд аврагай тийм. За ийм байна. Маус дээр нэрлээ. Энэ яс эргээд ийш авчлаа тийм. За одоо энийг хэдүүлээ. Тодорхой хугацааны интервалд хий. За before-ийн шилжилтийг тодорхойлно тийм. Transition transforming за 3 секунд өчгөө. За тэгээ шавман интервал юугаар цагийн функцээр өөрчлөё. За маус маань холдлоо. Буцаад тиймд орчихно. За одоо арай илүү энэ болохоор нэг утга учиргүй байгаа шүү дээ. Гой хөдөлгөөн нэмсэн тэгсэр нэ яах гэж ингэж хөдөлгөөд байгаа юм чи мэддэхгүй байгаа шүү дээ. Утга учир байхгүй. Ямар ч зориггүй. Зүгээр би юм хийж чаддаг юмаа гэдгийг харуулж байгаа юм шиг тийм. Тэгэхээр веб би даалтан дээр нэг юм утга учиргүй юм ерөөсөө хийж болохгүй шүү дээ. Заавал яах нь тодорхой зорилготой хийхнэ. За ингээ саяныхаа хөдөлгөөнийг жоохон утгатай болгоё. За үндийг 2 юм болгоод өргөнийг нь бас 2 юм болгочих. Яриагаа болоорой. За background өнгийг нь та ногооноор үлдээч. За ингээд харагдах болов. Юу гэж бодож байна? Үзэх үү? 2-2-ийн хэмжээтэй дөрвөлжин гарах хэрэгтэй тийм. Гарахгүй байгааз. Яагаад гараагүй гэж бодож байна? Уул нь өндөр өргөнийг заагаад өгсөн тийм. За энийг бас блок болгочих. Ингүүл гарах болов. За блок болгох юм бол ямар ч өндөр өргөнөө заавал авах хэрэгтэй тийм. За тэгсэн ч гэсэн гарахгүй байна. Яг уу. Өмнө бидний бичснээс юу дутуу байна? Контент нь дутуу байгааз. За тэгэхээр контент байхгүй болохоор ингэж байна. За хоосон контент өгөөд үзье. Хоосон string. За гараад ирлээ. За одоо энийг ашигныхаа ард оруулъя. Нэг мөрөнд биш. Цаана гэсэн үг шүү дээ. Цаана давхарлаад. Ара байршлыг нь давхарлах гэдэг байхгүй юу? Тэгэхээр position-ыг өөрчлөнө гэсэн үг. Эннийхээ position-ыг ажлууд болгох юм бол шууд координатаараа байршлаа авдаг болгоод эннийхээ наан ч юм уу цаана орсон гэсэн үг. За position-ыг ажлууд болгочлоо. Наан гараад ирсэн тийм. Яаж цаашаа оруулах вэ? Тонголго шээ. Тоод чигээр нь цаана оруулъя. Бичгнийхээ цаана.
бэкграунд болохгүй. Тагийг бэкграунд болгож болохгүй шүү дээ. Аа? Одоо манай гарч нь уулны ногоон дээр ингээд манай гэвс нь харагдаж байгаа байхгүй. Гээ юм давхарлаад. Тэгэхээр юу гарчиг юм дээр байж байгаа юм шиг. Айлбач болохоор энэ бүдгэрүүлч ногооноо. За тэгэхээр давхаргын байрлалыг яаж солидог вэ? Z индексийг яаж солидог вэ? Z индексийг хийчлээ тий. Z тэнглэг гэдгийг чинь одоо хэлчихэж байгаа. За Z индексийг солиё. За хасах нэг чи. Тэгэхээр Z индекс гэдэг маань манай нөгөө Z тэнглэгийг хэлж байгаа. Одоо эн чинь ингээд Y ийшээ X байгаа шүү дээ. Тэгэхээр наашаага Z тэнглэг байгаа гэсэн. Тэрийгээ Z индексээр зааж өгч байгаа. За одоо H тагн дээр хүрээ өгье. За дараах гэдгийг ойлгочих. За одоо жоохон загварлаг болгоё энэ бичгээ. За H-ний тагийнхаа font size-ыг нь 1.5 рим болгоод мөрийн өндрийг нь 3 рим болгочих. Тэгээд before-ийнхоо өндөр өргөнийг 3 болгоод за ийм болж байна тийм. Одоо урдаа тулчаад байгаа болохоор жоохон эвгүй харагдаж байна тийм. Тэгэхээр урдаас нь жоохон зай авъя. Тэгэхэд бол яах вэ? Padding left тийм. За энийг за 1 рим гэж. За ногоо маань дагаад ишчлээ тийм. Ногоо навсаад байранд нь үлдээ яах вэ? Координатын зааж өгч хэрэгтэй. 0 дээр үлдээх хэрэгтэй тийм. За энэ координатыг яаж зааж өгдөг юм? Абсолют үед x y гэж зааж өгөх үү? Та нар ер нь нөгөө нэг CSS-ийн лекцийг уншсан уу? Абсолют гэж зааж өгөөд яадаг гэдэг гээд. За left 0 энэ x гэсэн үг. Top 0 дээрээс 0. За одоо энэ дэхтэй бидний яг хүссэн шиг харагдахгүй. Яатсан байна? HTML-ийнхаа координатаар яваад байна тийм. Тэгвэл одоо энэ цэгийг 0 болгохыг болгоё гэвэл яах вэ? H1 ч угаасаа блок тийм. Гэхдээ H1 дотор байгаа absolute тагууд нь H1-ээс координат авна гэдгийг зааж өгөхдөө position-ийн relative болгоно. За ингэж одоо яг 00 цэг маань манай H1 тагийн эхлэлийн цаг болж байгаа. Тийм байгаа биз? Тэгэхээр position relative тагийн хувьд дотор нь байгаа бүх absolute тагуудын координат нь яг тань тухайн тагаас эхлэх нь шүү дээ координат нь. За одоо хувиргалтаа арай өөрөөр хий. За өргөнөө 0 болгочих цаа ихэндээ. Харагдахгүй байна тийм.
За маус очсон үед өргөнийг нь 100% болгож байна. За маус очсон үед гарчгаа цагаан хөнгөлт болгоё. Манай дээр анимашн байна одоо. Байхгүй энэ огцон мөрлөөд юм тийм. За бид нар энэ зөвхөн трансформ дээр нь ингээ өгсөн учраас манай өргөний хувьд үйлчлэх нь энийг бит болгочих. Арай одоо нөө. Ер нь 0.3 байдаг стандарт нь. Одоо арай дээр харж байгаа. Тэгтээ нэг жоохон хөдөөний юм шиг байгаа зү тийм. Арай мэдрэмжийн юм шиг загварна. Тэгээ хөдөөний гэсэн хүнд эмзэглэх хэрэггүй шүү дээ. Би ч гэсэн хөдөөний ах шүү дээ. Нарийн шүү зүгээр. За. За одоо арай эвтэйхэн болгоё. Capacity гэж юу вэ? Нэвтрүүлэлттэй нөө alpha гэдэгтэй төстэй тийм адилхан. За маус очсон үед саяны ногоон маань ингээд 5 тоо харагдана. Эхэндээ огт харагдахгүй болгоё. Тэгээд манай opacity бит хоёроо хоёулангийн энд зааж өгж байгаа орон зүгээр энийг оол болгочих. Оол болгочих юм бол бүх өөрчлөгдөж байгаа шин чанарууд нь 0.3 секундын турш хийгднэ гэсэн үг. За одоо харъя. Арай эвтэйхэн болж байгаа. За одоо хэдүүлээ гарчгийнхаа өнгийг нь бас 0.3 секунд толгоод үзье. За энэ дээр 0.3 гэчлээ. Оол гэсэн учраас өнгө өөрчлөгдсөн ч гэсэн нөлөөлнө гэсэн үг. Одоо эвтэйхэн байна уу? Ялгааг нь мэдрэхгүй байна уу? За одоо цагийнхны функцийг өөрчлөлт үзье. Ease гэдэг үзье. Яг юу өөрчлөгдөж байна? Мэдэрч байна уу? За easy гэдэг үзье. За одоо яг юу өөрчлөгдөж байгааг нь ажиглаарай заяа. За ease out гээ. Мэддэхгүй нөө. Арай удаан болох уу юу гин? Мэддэхгүй байх нь аргагүй. Би сая зөвхөн нөө ээж нэгийнх нь өнгийг өөрчилсөн байна. Тэгэхээр нөө гүүгээд байгаа юм чинь хэвэндээ байгаа гэсэн үг. За одоо ногоон дээр өөрчлөлт харагдаж шүү дээ.
За энэ 3 секунд болгоё заяа. Тэгвэл арай мэдчих магадгүй. Яаж юм? Хараа. Шогмч ингээ нэг хурдаараа явсаагаад дуусчих тий. Энэ болохоор дуусахтаа арай удаашрж байгаа биз. Эхлэхдээ удаан эхлээд дуусахтаа удаашрж байна уу? Одоо ийшээ бас удаашрж байгаа биз. Одоо энэ эхлэхдээ бас удаан гарна. Тэр. Тойрог маягаар ингэж байгаа байхгүй. За ийз энэ гээ. Ага. За ийз автна. За easy now гэж үзье. Нэг бүрштэй юм шиг байгаа шүү дээ ингээд байгаа юм шүү дээ. За энийг одоо чиглэлийн дээрээс нь доороос нь дээшээ болгоё. Та нар энэ тэнд нэг иймэрхүү бас эффект харж ирсэн баг. Юу болчихоо. Арай удаан байна тий. За нэг 0.3 бол. Одоо энэ доороос нь дээшээ гардаг болгоё. Яг уу. Одоо дээрээсээ доош өшгөх бөгөөд байгаа юм шүү дээ. Доороос нь дээшээ гардаг болгоё. А? Бид нөө топын 0 болгох учраас дээрээ байгаад байгаа тийм. Энийг ботом болгочих. Одоо зэсэн дээр энийг хийж бол гоё харагдах байгаа шүү дээ. Олон зэснүүд ч байж нэгэн дээр ночонгоо зөвхөн тэр зэснийг доороосоо дийш гарч ирээд. За зураг оруулж үзье. За сар 6 дээр таны өгсөн дээр нэг оруулсан байсан ивэлийг хэмжээний өөрчлөлт өөрчлөлтөөр тав дээр хийж байгаа өөрчлөлт. Тэр загварыг яг дөрөөлж. Тийм. За зураг оруулъя гэсэн чинь миний компьютер дээр зураг байна уу? За ингээ энийг скриншот хийчих. За одоо нэг гоё юм хийж үзье. Саяныхаа үтсэн юмнуудыг ашиглаад арай илүү бүтээлч юм ий. Яриагаа болоорой. Зураг хийсэн үү? За.
За зургаа оруулж ирээ. Имиж авцсны зураг гэнж тий. За зурган дээр нэг гарч өгье. За зургийн тайлбар гэдэг нэг биччихье. За энэ дээр нэг класс өгөөд disk гэж. За тэгээ энэ div дээр image гэсэн класс өглөө. За тэр хойгоор яриагаа болоорой. За ажлуулаад харах юм бол ойлгохтой харагдахгүй тийм. За ингээд нэг юм замбрааг юм харагдаж байна. За одоо саяныхаа хэсгийг арай илүү гоё болгоё. Image гэсэн класс та тагын дотор байгаа. Зураг нь өргөн нь 100% байна. Тэгээд image гэсэн таг нь өөрөө 20 remain өргөнтэй байна гэж зааж өгч. За арай жижигүүлээ. 15. За одоо бидний хийх гэж байгаа юм бол маус энэ дээр ирэхээр зураг маань ингээд томроод иргэнэ. Тэр ингээд наашаа эргэж ирж байгаа юм шиг санагдана хүнд. За тэгээд доороос нь зургийн тайлбар нь ингээд дээш гарч ирнэ. Ойлгосноо? Team effect хий. Image disk. За padding-ийн нэгрийн болгочих. Background-ийг нь нэвтрэлттэй өнгө сонгоё. За цагаан өнгө сонгох уу? 255, 255, 255. Тэгээд 0.5-ын нэвтрэлттэй. За тэгэнгүүт манай текст өнгө маань тасгаар өнгөтэй. Одоо ихэр нэг саарлын доор харагдана тийм. Саард чинь цав цагаан харагдаж байна. Яг л цаана цагаан байгаа юм чинь наан тунгалаа цагаан харагдахгүй. Одоо энийг энэний дээр гаргая. Яг уу. Зургийнхаа яг энэ доод хэсэгт нь ингээд харагддаг байна. Манай энэ мөр чинь хичнээн ч мөр тайлбар болж магадгүй тийм. 2 3 мөр. Тэгэхээр трансформ хийчихээ трансформ транслейт хийчихэр чинь яг хэдийн хэмжээгээр дэвшлэх нь бас мэддэхгүй байж болно тийм. Эсвэл транслейт хийсэн ч болно. 100% транслейт хийчих юм бол бүгд 100% дэвшлэнэ гэсэн үг. За юу транслейтер чи явъя заяа. Тэгтээ ингээ транслейтийг эсрэг тал руу хийсэн дээр юм байна. Энийхээ позишнийг нь абсолют болгоно тийм. Тэгээд bottom-ыг 0 болгоод left-ийг 0 болгочвол яах вэ? Төсөөлж гинөө. За тэгээ гадна байгаа тагийнх нь позишнийг яах вэ? Relative болгоно тийм. Ингэж тэрнээсээ харцангуугаар координат аав. За ингэ ороод ирлээ. Тэгсэн чинь эндээ ингээд зайг болчихлоо тийм. Зай гараад байна тийм. За энийг дүүрэн болох 2 анз арга байна тийм. Нэг нь бол өргөний 100 болгоч болно. Нөгөөх нь right-ийн 0 болгоч болно тийм. За ингээд. За нэвтрэлтний жоохон багасгая. Тэгэхгүй бол цагаан гумаан жоохон бүдгхэн харагдаад байна. 0.75 болгочих. За.
Одоо энэ маань эхэндээ харагдахгүй. Түрүүний оюутны хэлснээр transform translate хийгээд X-ийн дагуу 100% гүйлгэж байна. Оо, X биш Y те. Доош навлах гэж учраас. За харагдаад байна те. Энийг яаж харагдахгүй болох вэ? Display маань тэгээд power дээр opposite-ийг нойрлуулах юм. Text гэж. Opposite-ийг 0 болгочлаа гэхэд бид нар дээшлүүлэхэд бас харуулах болно те. Тэгэхээр нөх хөдөлгөөн хийхэд бол opposite чинь ингээ баг багаар дээшлэхэд доороос ихлээр харагдаад эхэлж байна үстэй. Тэ? Энэ ингээд энэгээр ингээд таслагдаад дээшлсэн ч гэсэн ингээд энэ цаанаас ингээд зургаж гарч ирдэг дээшлэх гэдэг байна. Аа? Индекстэй ажиллаж зургийн цаана. Зургийн цааны ч юу ч харагдахгүй үстэй. Зурагч харагдаад. Боддоо. Overflow гэж үзсэн үү? Тэр яадаг вүлээ? Хайсан хэсгийг нуухан харуулах гэдгийг зааж өгдөг тийм. Эсвэл скроллох уу гэдгийг. Гадна талын тагийнхаа overflow-ыг хідэн болгочих. За инхээр илүү гарсан хэсэг нь харагдахгүй шүү дээ. Энэ чинь position absolute учраас absolute байгаа тагны өргөнийг их таг нь бол хэрэгсгүй арчдаг. Бусад тагийнхаа өндрөөр өргөнө авдаг учраас энэ доор байгаа тагийн өргөндрийг авахгүй байна. Тэгэхээр зургийнхаа өндрөөр хязгаарлагдчихлаа. Одоо маус дээр нэрсэн үед доороосоо зохиж гаргая. Image гэсэн тагн дээр маус ирэх үед дотор нь байгаа disk таг нь эхний хэлбэртээ очно гэсэн үг шүү дээ. Transform translate Y нь ямар байвал эхний хэлбэрт очих вэ? Аа? Боддоо. 0 байвал шилжихгүй үлдэнэ сте. Анхны байштай үлдэнэ сте. За гараад ирж байгаа. Гэтэ зохиосонгүй тий. Огцом гарч ирж яах ёстой вэ? Хугацаагаа зааж өгнө. Transition заавал гэж туссан зааж өгч зовж яснаас бүгднгийн адилхан яана гэдэг. За 0.3. За easy хийх үү. Төгсгөлдөө хурцахын тулд easy нөө. Эйсэн ч юм тий. За болж байна тий. Одоо гэхдээ илүү гоё болоо гэвэл артын зураг нь хөдөлж ивэл бас гоё тий. За image тагн дээр маус очих үед дотор нь байгаа image class-та тагн дээр маус очих үед дотор нь байгаа зураг нь transform томруулахын тулд scale үү. За 1.1 гэж 10%-аар томруулъя. За тэгээ бид нар одоо хугацаагаа тавихын тулд яах вэ? Image дээр transition зааж өгөх юм ингээд. За. Арай гоё харагдаж байна. За одоо бүр гоё болгоё. Энийх хажууд rotate хийчихье. 10 градусаар. За урагшаа эргүүлэх нь нар буруу эргүүлээ. Хас 10 градус. Гэхдээ арай явчлаа. Зөрчлөө. 5. Тэгээд энэнийхээ юг ихсчихье. Тэгэхгүй бол хүрээ яг дөрвөлж харагдахгүй байна тийм. За уул нь ингээ та нар бүтээлчээр сэтгэх юм бол
ямар ч гоё вебсайт хийх чадвартай болчлоо гэсэн үг. За тэгээд дуусаагүй бас үргэлжлээд юм байгаа. За транзишнийг ойлгосон тийм. Трансформыг ойлгосон тийм. За транзишн трансформ хоёроо хойж болохгүй шүү дээ. Төстэй байгаа зуул нь хэлэхэд. За одоо яг анимашн. За анимашн хийхэд тулд хоёр янзын ойлголт хэрэгтэй. Эхнийх нь keyframe, нөгөөх нь animation гэдэг. За ер нь хүүхдийн кино хийхэд яаж хийдэв? За бүх хөдөлгөөнүүдээ ингээд нэг нүрээр нь зурдаг тийм. Тэгээ бүгднийг ингээд секундэд 20 зураг солидог ч юм уу эсвэл 60 зураг солихоор хөдөлж байгаа юм шаардлагатай тийм. Тухайн нэг зургийг юу гэж нэрдэг вэ? Кадр гэдэг тийм. За кадрыг англиар фрейм гэж байгаа тийм. Нэг фрейм. За тэгэхээр веб дээр яг саяных шиг ингээд кадраар нь тухайн хөдөлгөөнөө тодорхойлдог. А гэхдээ яг тийч хүүхэлдээ шиг ингээд 10 секундын анимашн хийхэд тулд 600 шиг зураг зурна гэсэн үг биш. Тэгэхгүй тулд яах нь вэ? Тодорхой хэдэн яг энэ кадр дээр ийм болно. Явж байгаа яг энэ кадр дээр ийм болж хөврөн. За тэгж байгаа дараад нь ийм болно гэд секунд толгон дээр нь яах нь вэ? Тодорхой хэдэн секунд дээр нь хургалуудын заагаад өгчдөг гэсэн үг. За тэрийгээ болохоор түлхүүр кадр буюу keyframe гэж нэрлэдэг байгаа. Keyframe. За фреймээ зааж өгөхдөө яг тухайн анимашныхаа хаана яг ийм болох юм бэ гэдгийг заахын тулд тэрийг нь хуваар илэрхийлдэг. Stage гэдэг байгаа. За 0 гэх юм бол хамгийн ихэндээ юм байна гэсэн үг. 100% гэх юм бол төгсгөлдөө ийм болж төгснө гэсэн үг. За 50% гэх юм бол голдоо очоод тийм болно гэсэн үг тийм. Яг хуваар. За 0 100 бас давчлаад from гэж нэрлэж болно. 100-ыг нь бас to гэж нэрлэж байгаа. From to гэж. За энийг харахаар одоо ойлгож байна уу? Юу ойлгож байна? За keyframes гэдэг keyframe-уудыг тодорхойлж өгч байна тийм. За тэгээд энэ тодорхойлсон фреймдээ нэр өгчөж байгаа. За foot fade гэдэг нэр өгсөн байна. Дараад энийг өөр анимашн дээр ашиглах гэж байгаа байхгүй энэ keyframe-уудыг. Тэгэхээр тулд нэр өгчөж байгаа. За эхний жишээн дээр болохоор эхлэхдээ нэвтрэлт нь 1% байна гэж байна тийм. 1 байна, 5 тод байна гэсэн үг. Дуусалтаа яана гэж байна. 0 олно гэдэг чинь бүр харагдах болно гэсэн үг. Замхарна гэсэн үг. За энэ яана гэж байна. From гэдэг чинь яг 0% гэдэгтэй адилхан гэсэн тийм. За энэхтэй яг адилхан нэгээс ихээр төв гэдэг чинь 100% тайгаа адилхан 0 болж дуусах нэ. Утгаас идэв. За тэгэхээр кадр болгоны нэг зааж өгдөг байна. Энийн донд 50% гэж болох уу? 50% гэж одоо opacity-г нь 0.5 гэдэг ч юм уу тэгж болох уу? Opacity-г нь болно тийм. За тэгэхээр саяны keyframe яг тухайн тагн дээр ашиглахдаа animation гэсэн шин чанарыг ашиглана. Саяных бол хаач ашиглаагүй зүгээр keyframe-ийг тодорхойлж өгч байгаа. Кадруудаа тодорхойлж байгаа гэсэн үг. Тэгээд тэр кадраа ашиглахдаа яах нь вэ? Animation гэсэн шин чанар ашиглах нэ. За тэр хойгоороо өгдөл ямар хэцүү юм бэ? Та нарын дуу давж ойлгох гэж нэрээ. За чимээг болцооч.
За. За animation name гэдэг дээрээ keyframe-ийнхаа нэрийг зааж өгнө. Өмнө тодорхойлсон keyframe-үүдээс аль нэгнийх нь нэрийг бичгээр яг нь энэ animation маань түрүүний кадруудыг тоглуулна гэсэн үг. За animation duration гэдэг маань юу гэлээ? Duration гэж юу хэлээд байгаа вэ ер нь? Үргэлжлэх хугацаа тийм. Тэгэхээр манай animation кадрууд маань ийм хугацаанд үргэлжлэхийг зааж өгнө. Timer function чи юу вэ? Хугацааных нь функц тийм. За liner гэх юм бол яг жигд ингээ өрнөн. Is гэхээр аль нэг талдаа хурцаад байгаа тийм. Delay нь юу вэ? Секунд хүлээж байгаа. Delay 0 ах юм бол шууд манай анимашн эхэлдэг. За 1 секунд гэх юм 1 секундын дараа эхлэнэ тийм. Түрүүний нөгөө маус очдог жишээн дээр бид нэр хэрвээ delay 1 секунд гэсэн бол яах вэ? 1 секундын дараа. Маус ирсний дараа 1 секундын дараа хөлж эхлэнэ гэсэн үг тийм. Iteration count гэж юу вэ? Давтах тоо гэсэн үг тийм. Манай анимашн маань 3 секунд яваад дуусчлаа. Дахиад эхнээсээ хэдэн удаа явах вэ гэсэн үг. Дефолтоор 1 байдаг гэсэн. 1 удаа явал дуусна. 10 удаа явуулаад дуусбал энийг яг 10 гэх юм тийм. За direction юу вэ? Чиглэл тийм. Түрүүний кадруудыг яг эхнээс нь ахуулаад дуустал нь явуулах юм уу эсвэл төгсгөлөөс нь эхнэр рүү нь явуулах юм уу гэдэг чиглэлийн зааж өгч байгаа. За fill mode нь болохоор та нарын анимашн чинь ингээд төгсгөлгүй үргэлжлэж ээж болно. Одоо жишээлбэл лабораторийн ажил дээр өгсөн байгаа банхар гэдэг нохооны аялал байгаа байхгүй юу? Мацаг онцон нохоо байгаа. Тэр чинь ингээ байнга ингээ явж байгаа. Хойно ингээ өдөршин солигдоод уулнууд ингээ хоош ингээ ягаал тийм уулын хажуугаар яваад байгаа, тойроо яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр чин тэр анимашн ингээ дуусахгүй ингээ үргэлжлэж байгаа шүү дээ. Мэдээж дуусахгүй. Тэгэхээр тэрийг fill mode-оор яг яаж ингэж дүүрэх юм бэ гэдгийг зааж өгнө. Цэглэлтийн. За энэ чинь дээр болохоор element гэдэг классын хувьд анимашн бичсэн жишээ. За түрүүний өмнө тодорхойлсон tooth fade гэсэн keyframe ашиглана гэж зааж өгсөн байна тийм. За 4 секундын хугацаанд үргэлжлэх нь байна. 1 секундын дараа эхлэх нь байна. Төсөлгөө давтах нь байна. Шугам байдлаар цаг нь үргэлжлэх нэ. За animation direction alternate гэсэн байна. Энэ маань яг ингээд эхнээсээ ингээд яваад байна гэсэн. За тэгээ нэг элемент дээр хэд хэдэн анимашн зэрэг гэж болох нь байна. За түрүүний fade хийж байгаа анимашныг 4 секундын хугацаанд хийгээд дахиад эргүүлж байгаа анимашныг яасан байна. 4 секундын хугацаанд хийсэн байна тийм. Тэгэхээр хоёр keyframe-ийг хойж авах нэ. За энэ хоёрыг хэлсэн байна. За одоо товч үзье шүү дээ нэг. За энэс гадна border radius-ыг үзлээ ер нь хүрээний radius-ыг энэ маань нөгөө тагийг үндэхтэй байгаа шүү дээ болон та. Тэр болонгийн байхгүй болгоно гэсэн үг. За box shadow гэдэг нь болохоор тухайн тагны ард сүүдрээ өгнө. Border image нь болохоор хүрээнд нь зураг өгөх нь байна. За энэ чинь дээр болохоор border 2 пикселийн borderтай breadth тэгмэл радиусын 25 болгоцсон байгаа. Тэгэхээр яасан бэ? 25 пикселийн радиустай гэсэн градус биш. За тэгээ border радиусыг бас ингээд дөрвөн үнцгийнхэн радиусыг өөр өөрт нь тусгасаар нь тодорхойлж болох нэ. Шууд ингээд бичих нь бүгд адилхан 2 EM-ийн радиустай болж байна. За түрүүний сүүлд чи ингэж харагдаж байна. 10 пикселийн X-ийн дагуу 10 пиксел, Y-ийн дагуу 10 пиксел. За тэгээ 5 пикселийн сарнилттай саарлын сүүлд гаргасан байна. За хүрээнд зураг өгсөн байна.
За энийг бол та нар барыг хараад ойлгочихж байгаа. За уусгалтыг болохоор градиентээр тодорхойлж байгаа. Лайнер градиент гэх юм бол яг ингэ шовон байдлаар уусгана. За энд нь яасан бэ? Direction гэдэг маань чиглэлийн хэмжээ тийм. За тэгээд эхний хөнгө нь ямар авах юм, тэрний дараагийн хөнгө ямар авах юм? Гэх мэтчлэн хөнгөнүүд нь араас нь өгнө. За радиал гэдэг маань тойрог уусгал гэсэн үг. Төвөөсөө эхлээд радиусын дагуу уусгана. За энд ямар код бичсэн бэ? Энийг хардаа. За grad гэсэн ID-та тагийн background-ыг нь уусгалттай өнгөтэй болгосон байна. Тэр уусгалт нь улаанаас цэнхэрлүү уусжээ. За энэ дэр юу нэмэгдсэн байна? Урд нь чиглэл нэмэгдсэн байна тийм. Зүгээр ай гэхээр баруун тал руугаа ууснаа гэсэн үг. Баруун доод өнцг рүүгээ уусна гэсэн үг. 180 градусаар уусгах гэж тийм. За текстийн сүүдрийг өгөхдөө text shadow. За шинэ чанар төрний бокстай адилхан. За багна гэдэг болохоор та нар сонинг мэднэ тийм. Сонин чи их хэмжээний текстийг яасан байдаг лээ. Нэг нарийнхан урталт багна руу оруулсан байдаг тийм. Яг тэгж багна хаваах гэж байгаа бол энэ колон гэсэн шинэ чанарыг ашиглах нэ. Колон count нь болохоор хэдэн багна хаваах юм? Gap нь болохоор хоорондох зай, багна хоорондын зай. За rule нь болохоор 6-аас тийм. За анимашн хийж үзье. За энэсээ өмнө эхлээд саяны зурганы хард сүүдрүүгээ. За x-ийн дагуу ямар ч шилжилт байхгүй. Y-ийн дагуу за 2 пиксел хичээ. За тэгээд саналт нь болохоор 1 рем хичээ. За энийг эсвэл 0.2 ингэж бүгдийн ремээр хийчих. За тэгээ өнгө нь харан гэж үлдэртэй. Нэгтрэлт нь болохоор 0.5 гэж. За одоо юу өөрчлөлт бол мэдрэгдэж байна уу? За маус очих үед артлын сүүдөр нь ингээ байхгүй болоод жоохон доошоо дарагдаж байгаа юм шиг болгоё. Тэнд бол яах вэ? Image хавар дэрнэ. Энийг яаж өөрчилсөн дээрөө? Өнгөийг нь бүр байхгүй болох уу эсвэл бүгдийг 0-0 болгох уу? За нэгтрэлтийн мөр 0 болгоч тийм. За тэгээ жоохон доош нь шилжүүлье. Y-ийн дагуу 0.5 рем. Нөөдөө 3 болгол дээр юм уу? За тэгээд нэг юу өгч те. Хөдөлгөөн өгч.
За. За саяныхаа хүрээг нь одоо дугааруулъя. Дискийнх нь бас border radius-ыг нь дугааруулчих. За. За одоо анимашн хийх гэдэг байгаа тийм. За эхлээд яана гэдэг. Keyframe-д одоо болно тийм. За яаж бичил одоо? Ойлгох гэж л. Тэгээ шууд ингэсэн үү? За энэ дэр нь юу зааж өгөх юм? За opacity-г 1 гэчээ тийм. За нэг байж байгаа тэг болголоо. За энийг одоо дээдлийнхаа энэ дээр ашиглаж. H1 таг маань ийм үү. За альтернатив чих юм. Давтахгүй юм тийм. Давтуулах нь бол яах вэ? Infinite гэж үгж ялаа. За энийг юу яа? Жохон хурдан болгоё. Яаж н харахаар галзуурч байна уу? За альтернатив гэхээр яаж вэ? Харуулчаад буцаагаад яг ухрааж байгаа юм шүү дээ, тийм. Маус очихоор ингэдэг болгоё. Тэгэхэд бол яах вэ ярина? Энийг over болгочих тийм. За эхэндээ ингээ зүгээр байж гин. Маус ирлээ. Анавчаад эхэллээ. За градиент үзэг байгаа тийм. За гарчныхаа бэкграунд дээр нь градиент өгье. За. За энийг ингээ 45 градус болгочихоо. За 10 градус болгочих.
Одоо нэг сүүлийн үед дандаа өнгөнүүд ч юм уурсгалтай өнгө ашигладаг болоод байгаа шүү дээ. Тэгэхээр вебэнд ийм их өнгөнүүд ашиглуулаас их зүгээр. За одоо ингээд та нар тэгээ орчин үеийн ямар ч вебийг хийх мэдлэгтэй болцсон байгаа. Одоо тэрийгээ тэгэл яаж ашиглах уу гэдэг чинь та нараас шалтгаална. За ингээд өндөрлөе.